Орон нутгийн хөгжлийг хангахын тулд залуучуудын манлайлах чадварыг дээшлүүлэх шаардлагатай гэж зарим төрийн бас байгууллагынхан үзэж байна. Тухайн чиглэлээр зориг сангийнхан жил бүр тусгаалсан хөтөлбөр хэрэгжүүлж байгаа юм а. Тэд бол орон нутгийнхаа хөгжилд голлох үр гүйцэтгэдэг үргэлж манлайлагчийн байр суурьтай байх ёстой гэдгийг зориг сангийн хөтөлбөрийн зохицуулагчид тайлбарлаж байна. Залуу манлайлагчид гэдэг бол олон талын ур чадвар шалгуур хангасан шилдэг залуус байх учиртай гэж тэд үзэж байгаа юм. Зориг сан бол залуу хүн их зөв хандлагатай байх ёстой гэж үздэг. А зөв хандлагатай хүн бол бусдтай бол зөвөр нөлөөлдөг. А тэгээд манлайлалыг бол бид нар бол бусдтай зөв нөлөөлж бусдыгаа зөв чиглүүлэх ёстой гэж үздэг байхгүй. Тэгэхээр одоо манай хичээлд ирээд Улаанбаатар хотод 14 хоног бүх хөтөлбөрт ингээд хамрагдаад буцаж байгаа залуучууд бол нутаг орондоо очоод өөрсдийн үеийнхэн болон ажиллаж байгаа байгууллага хамт олондоо зөв хандлагыг нэвтрүүлэн зөвөр нөлөөлнө гэж үзэж одоо энэ хүмүүсийг болов сонгож шалгаруулаад хөтөлбөртөө хамрууллаа. За хот суурин газарт сургууль соёлд суралцаж мэрэгжил эзэмссэн залуу боловсон хүчнүүд хөдөө орон нутагт ажиллахаар зорддог боловч олон салбар чиглэлийн мэдээлэл дутмаг мэдлэг ур чадвараа тэр болгон дээшлүүлэх боломж нь хязгаарлагдмал байдаг. Энэ байдлыг харгалзан зориг сангийнхан орон нутгийн залуу манлайлагч хөтөлбөрийг 2 дахь жилдээ хэрэгжүүлсэн ба тухайн хөтөлбөрт бүх аймгийн залуу боловсон хүчнүүдийн төлөөлөл хамрагдаж байгаа юм. Тэдний хувьд залуу манлайлагчийн талаарх ойлголттой болж чадсан улс орны улс төр нийгэм эдийн засгийн олон талын мэдлэгтэй болох хууль эрх зүйн мэдлэг ур чадвараа дээшлүүлэх боломж бүрдэж байгаа орон нутгийн залуучуудын төлөөлөл хэлж байна. Энэ залуучууд маань одоо хөгжих гол үндэс нь болохоор энэхүү хөтөлбөрт орсноод ингээд өөрсдөө туршлагатай мэдлэгт одоо эдийн засгийн салбарын улс төрийн нийгмийн одоо манлайлалч гэсэн бүхий л хүмүүстэй уулзаж суралцж байгаа нь хамгийн гол зүйл юм болов уу гэж бодож байна. Миний хувьд бол төрийн бас байгууллагад ажилладаг. Энэ ажлынхаа хүрээнд бол олон нийтэд яг өөрснийхөө ажлыг таниулах, дээрэс нь орон нутгийнхаа засаг даргын тамгын газрын одоо мэрэгчлэлтнүүдтэй хамтран ажиллах боломж их өргөнөөр нээгддэг, нээлттэй байдığım байна. Бас жижиг дунд үйлдвэрлэлийг эрхлэх боломж гарцуудаас биднэрт байдığım байна. Тэрийг нь маань ард иргэд нэг сайн мэддэг юм байна. Тэгэхээр ард иргэдтэй тэр нэг мэдсэн мэдээлэлээ хуваалцах ингээд хамтарч баг болоо ажиллах сонирхолтой байна. За орон нутгийн залуу манлайлагч хөтөлбөрт хамрагдсан залуусын хувьд уран зургийн галерей үзэж сонирхож урлаг соёлын зарим байгууллага, Дэлхийн банк, Нэгдсэн үндэсний байгууллагын Монгол улс дахь суурин төлөөлөгчийн газрууд, авлигатай тэмцэх газар, хөрөнгийн бирж болон оюу толгой төсөл томоохон зарим аж ахуйн нэгжийн үйл ажиллагаатай танилцсан байна. Энэ бол орон нутгийн залуус мэдлэг ойлголтоо дээшлүүлэх, ажил мэргэжлийн туршлага хуримтлуулахад чухал нөлөөтэй байх юм гэж зориг сангийн хөтөлбөрийн зохицуулагчид үзэж байна.